За guys, би Grow a Garden 2 тоглох гэж байна. 600 мянган хүн. Би өөрөө Pet Store гэж байгаа юм зардаг. Тэгээд одоо болохоор хөгжиж эхлэж байна. Энэний юмнуудыг зардаг. Одоо хэдүүл хулгай энэ. Only хулгай. What the fuck, тэрийг хулгайлаа. Ой, нам зодох гээд нь боли боли боли. Ага боли. Олон цэцгийг дарж ирсэн. Ингэсэн ч хүрэхгүй шүү дээ. А? Ингэсэн ч хүрэхгүй шүү дээ. Би түрүү өөр юм хатсан шүү дээ. Э! Ява. Нийт хулгайлж болно шүү дээ. Юу ашиг. За ингээ яг үү дээ. Нээрээ юу? Шорон дээр хэвтэхгүй юм. Баярлалаа. Одоо би зөвхөн энэ дээр хулгай хийж байгаа дүрсээ л явуулна заа юу guys. Тэгээ өдөр нь би өөрөө ажиллаа, тэгээ хулгай. Юу хулгай? Тий. Хулгай хийж чи надад сүлээ зам. Хулгай хийж ах юм. Дандаа хаяад хагалчихвээ. Тэрийг л бас хулгайлж. Тэр аймар үн дүрнэ guys. Яаж хугацаа нь дууслаа. Хожим анги ойр орохгүй байна. Энийг яаж хулгайлах вэ? Steal. Таач эрхүүн хэрэг дуртай. За, сервер up. Энэ өдөр нь оройн хоол ээж байв. Одоо сервер up хийхгүй ажиллая дөө. Тин одоо яадаг бамбо вэ? 89 кг. The fuck? Би л ийм суг байгаад байгаа юм биш үү? Эднэр чи бүрийн тоглоомд аймар болчих. Дөнгөж өнөөдөрхөн гарсан тоглоом. The fuck. Зээлээ би үеэс хоцордохгүй. Бас энэ ганцаар жоо тоглолцсон юм аа. 2 мянган доллар. Гэр шат. Ургамалгүй ээж ч энэ миний. Mushroom. Үлдсэнээр нь баахан бамбо хуу. Баярлалаа. Ууртай. Дандаа ууртай. Аа, Хүний газар ингэж зогс. Анти. Юу байж авах юм гэсэн. Ясын сайн юм. За за би Залуу шүү. шөнийн цагаар уулзъя. За. Хулгай хийх болохоор уулзъя. За guys, би ба ийм том pineapple зарах чинь энэ хэд болох вэ? Оо, болооч тий. Энэ хэд болох уу? Гифтлэхгүй. Инвентори онол зарж мэд. 120 доллар ш. Над буруу болцоод байж чи. За guys. Йоо, миний хүссэн үлээсэн оройн цаг. Оройн цагаар хэдүүлээ. Хуулгай хийн. Оройн 1 минут 30 секундтэй хастай. Тэгвэл миний юу mushroom хулгайлалт алдагдахгүй. 2 минуттай байна та. Бүгдээр хаалттай байд юм уу? Чат. Алдчихлаа шүү. Цагаас гараад тэгвэл миний юм хулгайлах гэж ирж байна. Аа хулгайч нар. Дахиад орох. Tìm thấy cái thằng kia rồi hả? За guys, тэ серверт ороод ирсэн. Хараатгалтай ярьж байгаа юм уу? Тэрийг хулгайлаа. Өөртөө харж чаа. Одоо хаанаас хийж олох юм бэ? Новшимаа нэр. Манай гурав Үгүй. Үгүй миний mushroom. Яг барьдгийн даваан дээр. Заяагүй юм бэ. Хүн гүйж явахад наана байж гэж үлдээгээд өөртөө гүйгээд. Тэгээ барьж. Аа, алдагдлаа нөхөхгүй хэдүүлээ. Өнгөсөн гэж хэзээ ч тэр үнийг харахгүй. Хэзээ ч тэр үнийг байж чадахгүй. Ингээд дууслаа. Rồi ok đi. Tốt quá, cứ gửi cho cái địa chỉ cho tôi nhé. Ийм бүр арай л хүнд үрэндээ. Йоо 20 30 40 42 мянган доллар. What the fucking finally. Одоо тэр л бамбог. Надад заах. Барьдгийн даваан дээр алдчихлаа. Xuống quá đi. Гоё ашиг ашиг ашиг. Ганц бамбон дээр сүртэй шүү дээ. Không ai thấy cách rồi. Юу? Амьдардаг газрыг олцоо. Ừ. Чи түүх шүү дээ. Хм? Хоёр хуваагдаад зарагдсан юм байна л да. Ашиггүй. Сток нь гоё юм байна уу? Тэгснэ драгон байдаг ш. Э цагаат зул нь бамбогоо л аваад мөнгө хийх юм дөө. Хөгжүүлсэн. Наа шөнө болж байгаа сервер вэ нү? За тэр бамбо аймар том ургана. Энэ ч гэсэн. Энэ ч гэсэн. Өргөн garden яаж цөөжилтий? Хүнд хулгайл хийлгэхгүй гэж, хулгай хийлгэхгүй гэж. Гэрэл гойлгүй. Зүүн талаар очоод зүгээр үү. Бид гурав чигээрээ. Тийш. Яг тэр. Тэр байж нүү. Тэднээс нарандаа бие шараад жаргаад штэ. Энэ артлын байшин сав энэ пүүл бүгдийг сайхан харуул. Зур гүргийг би чам руу явуулсан шүү дээ. Чи мэднэ шүү дээ, тий? Дараагийн ээлжийн хүмүүс Муухай дурсамж яаж яадаг юм бэ? Тэртэй л үнэн шүү дээ. Сток нь гоё юм болчихсон байх шүү дээ. Хүмүүс юм олж авсан хор шүү. Бид нар бол азтай бай тийм үстэй. Юу яах вэ? Гөөж олчлоо. Бамбог сток дуустал нь авсан дээр юм дөө. Тэр бэт юм дөө. Сайхан суцгаагаад байгаа юм. Тэр юу ч гайгүй. Зүгээр би түр очиж. Би яг нэг хувааж байгаа. Муу хүн үгүй. Би яагаад ингэж их бэлдээд байгаа вэ гэхээр штэ. Баяжихаа хүсэж байгаа вэ гэхээр би өөр гэсэн game store нээх гээд байгаа. Ой, орондоо орж ирлээ. За guys. Бас удаан авах юм уу? What the finally fuck? За. Энэ хоёр бамбыг нь хулгайлаа хямдхан байсан ч гэсэн хулгайлаа. Тэр гаргаач. Би биес байх юм чи. Тэр арай ч чаас. Тийм юм. Амбарын өмнө daарлаа. Яа. Биднээс хулгайлсан биз дээ. Тийм шүү дээ. Тэгээд тэрийг баясгах хэрэгтэй болсон бол хоёул очихгүй шүү. За бас тийм. Анхнаасаа ийм сайхан газар байх ёстой гэсэн биз дээ. Монгол урьдчилан асуудал юу юу үзчихвэ? Гудамжинд хонлоо, нэгэн гурван шилжигцэд чонлоо, зайтай хонлоо, айлд хонлоо. Анхнаасаа хоёулаа чаа. Ярангаа барьж аз. Баярлалаа охидоо. Төвтэй болохгүй. Миний гардан миний хулгайлаа шүү тэгвэл. Ёстой жаргалтай. Гэхдээ гэрээ санаж шүү. Үр хүүхдүүд. Үгүй яа. Оо! Хянаж чадахгүй шүү. Болоо болоо. Үгүй. Хадагч хадаа дийсэл аз жаргалтайгаар амьсгална. Йоо! Цэцгээ. Хөөе. Той яаж чи? Хасаа явж хангах чи. Зугаар. Маж. За тэмдэг гаргач. Надад тэмдэг байхгүй. Чамд байхгүй. Юу яриад байгаа? Чи тэмдэг юм зү? Надад тэмдэг байхгүй. Юу яриад байгаа чи? Чамд байгаа уу? Надад ямар юм бэ? Оо, тамхигүй юм шүү. Анх энэ дэлгүүр байсан. Тэгвэл явж нэг тамхи авах. Хөө чи За бамбонууд нь хулгайлчлаа. Аа. Бамбонуудыг хулгайлъя гэсэн. Бамбо хулгайлж чаддаггүй юм. За гурван mushroom хүлээж авах хулгайлж чадлаа хэдүүлээ эцэст нэг Манай. Эцэст нь би амжилтанд хүрч чадлаа. Авах юм уу? Хаалганы ус хоёр нь дээргүй юу? Аа? Гурвуулаа нэг нэгийг авбал зүгээр шүү. Аа? Ийшээ орчтой. Ийм бамбог умгаас хулгайлсан бол guys аймар хүнд хүрэх байсан даа. Йоо, яг энийг хулгайлсан байсан бол. Гэхдээ бамбуу хулгайлж болдоггүй юм шүү дээ, guys. Эндээс бүр буцахтаа бүр дэрвэж үлдээс үгүй. Тэгэл зам дэлгүүр хүрээд ороод яах юм бэ гурван малаа. Бушуу явъя хөө. Цацлаа чи явъя явъя. Хэзээ би маргааш ирнэ. Амьдрал хийж чадах. Юу юу ярьсан юм? Яа яа яа. Биш л гадуур дотор ядаж. За энэ хүрээд манай бичлэг энэ хүрээд дуусчих. Тэгээд бичлэг таалагдсан бол баярлалаа, баяртай. Оо, буцгаа болж.